сайн байна уу? За, ногоон коммент нэвтрүүлгийн 2 дахь дугаараар үзэгч та бүхэнтэй мэдлж байна. За, түрүүчийн манай эхний дугаарыг үзснэд үзэгчтэй баярлалаа. Мөн эхний дугаарыг үзсний дараа бидэнд санал комментээ ирүүлсэн та бүхэндээ баярлалаа. Бидний эхний нэвтрүүлэг болон ерэн жорлонгоо өөрчлөлийн болон миний шийдэл хуудсууд дээр ирсэн нэлээд олон комментуудыг харахад за одоо энэ нэг хэдхэн хүмүүс л ингээл тэг бүх төрлөөр үзээд ах юм. Одоо бүр ингээд нэвтрүүлэгтэй хүртэл боллоо тэ. Энэ төр засаг яагаад анхаардаг юм бэ? Төр засаг яагаад юм хийдэг юм бэ? Оролцдог юм бэ гэдэг ийм одоо комментууд нэлээд их байна л да. Тухайлбал одоо энэ гэрэлт бол усан нор гэдэг хүн энэ асуудлыг бүр ингээд хуульчлал яасан юм бэ? Цусланд одоо гарах гэж байгаа бол заавал эко нь бол барьсан бай гэдгийг журмлуул яасан юм бэ гэсэн. Энэ комент бол маш их ирдэг комент. Хүмүүс ерөөсө захиргааны аргаар энийг өөрчлөх ёстой гэдээ бүгд бичээд өгдөг. Тэгэхээр зэрэг энэ комент нэг талтаа зөв, а нөгөө талтаа бас хараахан бүхэн захиргааны аргаар шийдэгдэхгүй гэж бид нар хариулт өгмөрөн л да. Юуны өмнө бол бидэрт бол одоо хууль байгаа. Ямар хууль байгаа вэ гэхээр нөгөө усны бохирдлын нөхөөсрөөс нөгөө усны бохирдуулагчийн төлбөр авдаг усны тухай хууль байгаа. За мөн биднэрт хог хаягдлын тухай хууль байгаа. Хог хаягдлын тухай хуулийн дээр орон нутгийн засаг захиргаа төсвөө тавиад орон нутгатай жорлонгоо өөрчлөх ёстой гэсэн ийм заалтууд хог хаягдлын тухай хуулийн дээр байгаа. Тэгэхээр яг жорлонгийн тухай хууль гэдэг хууль бол байхгүй. Гэхдээ жорлонгийн асуудлын усны тухай хууль, хог хаягдлын тухай хууль хоёроор зохицуулагдчих жан. Хог аяллын хуулийн дээр бүр уг нь бол анх хилцэгдэж байхад бол бүхэл бүтэн бүр бүлэг орохоор жорлонгийн бүлэг орохоор исэн штэ. Тэгээ зүгээр дашрам дуурдахад яг жорлон гэдэг үгээрээ орсон ийм заалттай дөрوн заалт орсон байдаг. Тэр нь юу вэ гэхээр хөрс ус бохирдуулагч нөхөн жорлон үе шаттайгаар бууруулах энэ ажлыг бол орон нутгийн засаг дарга төлөвлөгөөндөө оруулна, төсөвтэй тусгасан, үйл ажиллагааны төлөвлөгөөндөө тусгасан байх ёстой гэж заасан байна. А тэгээд иргэдийн хурал бас энэ үүргийг өгсөн. А нөгөө нэг хоёр заалт нь болохоор бизнес эрхлэгчдэд энийг өгсөн байна. Одоо хөрс ус бохирдуулагчийг нөхөн жорлонг үн шаттай бууруулах энэ сургалт сурчлагыг явуулахад байр орноор хангах ёстой, үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд оруулах ёстой гэсэн ийм чухал заалтууд орсон байна. За тэгэхээр хууль бол биднэрт ямар ч байсан тодорхой хэмжээгээр байгаа хуулийн орчин байгаа. А хуулийг хэн хэрэгжүүлэх вэ гэдгийг заагаад өгсөн байгаа. А ганцхан хэрэгжүүлэх субъектууд нь энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг арга байдлыг харах эзэмшээгүй байгаа. Одоо яг энэ төвшөнд хүмүүс захиргааны арга нэхэд байгаа байхгүй юу? Юу нь бол манай жорлонгоо өөрчлөлийн багийн ялангуяа одоо сонгуул болж явах үед оюун дарагт хоёроос хүмүүс маш их асуудаг л да. Та хоёр ягаад их хурлд өрсөлдөг юм бэ гэдээ асууад байдаг. Яг үнийг хэлэхэд бол би их хурлд байхдаа энэ хуулийн төслийг өөрөө өргөн бариад өөрөө батлуулж исэн парламентч байсан. Гэхдээ ягаад одоо жорлонгоо өөрчлөлийн багийнхан нэр дэвшээгүйгээ гэхлээр зэрэг бидний энэ батлуулсан хууль хэрэгжих шатндаа хэрэгжих хүмүүс нь хэрэгжүүлж чадахгүй байгаа учраас яг энэ хэрэгжих шатанд нь энэ хуулийг хэрэгжүүлжээж жорлон өөрсөлдөх юм байна гэдгийг бид нар олж харсан учраас заавал парламентод буцаж орж дахин хууль батлагдах шаардлагагүй гэж үзэж байгаа. Тэгэхээр зэрэг байгаа хуулийнхаа хүрээнд хэрэгжүүлэх ажлыг бол орон нутаг хийн шүү. Тэгжээж жорлон өөрсөлдөж шүү гэдэг комментиг бол өгмөр байна. А нөгөө талаас иргэд маань бас сайн бэлтгдээгүй байна. Тэ мэ? Иргэд бэлтгдээгүй, зах зээл бэлтгдээгүй байхад хүчээр тулгын хүлээлгэсэн аливаа шийдвэр бол дандаа сөрөг үр дагавар авчирч байгаа. Сөрөг үр дагавар авчирч байгаа. Тэгэд ер нь бол хэтэрхийх үн төлдөг. Иргэд нь ойлгоогүй, зах зээл нь ойлгоогүй, бүх бүтц зохион байгуулалтууд нь бүрэн төлөвшөөгөө байхад хит захиргааны аргаар тендер зарлаад бол жорлыг өрсөлдөдгөө. Өрсөлдлөө гэхэд тэр жорлон хинч цэвэрлдэгөө. Бид нар бол одоогийн байдлаар улсаас бол хичнээн сая долларын хэмжээний тендер зарласан. Тэглээ гэдэг ерөөсө жорлон олигтой өрсөлдөдгөө. Тэгэхээр энэ жорлон гэдэг зүйл бол зөв механизмаар хэрэглэгч нь ойлгож ээж өөрчлөгддөг ийм одоо энэ юм байна. Тэгээд яг ийм үүднээс бид нэр хэрэглэгчээ ойлгуулах. Тэгээд дээрээс нь зах зээлийг бэлтгэх ийм зорилгоор бид нар энэ одоо соёлын гээд сургалтын энэ кампанит ажлыг сошиал ертөнцид тасралтгүй хийж байгаагийн үр дүнд хүмүүс туршлага хуваалцаад тэндээс хүмүүс мэдээлэл аваад тэгээд дор бүрнээ өөрчлөлтийг хийх. За тэгээд энэ жорлонгоо өөрчлөлтийн групп дээр тавьсан бас комментуудаас за хүмүүс заавал мэдэх ёстой зүйлүүдээс бас нэг постыг онцлоё гэж бодож байна л да. За энэ бол инх 50 шагья гэдэг хүний бичсэн пост байгаа. За тэр гэртээ хийсэн одоо жорлонгийн нүхийг бэлдээ тавьсан бетон цэцэн зурга оруулаад за ямар ч байсан нүхээ бэлтчихлээ. Одоо дээд талыг нь яаж юугаар хийх вэ санаа оноо байна уу гэж одоо жорлонгоо өөрчлөлт групп дээр шеэрлсэн. Тэгэхээр энэ дэр бол бид нэр комент өхийн өмнө бас хүмүүст сануулгах зүйл нэг байна л да. Юу гэхээр жорлон бол бас нэлийн ухаалаг төлөвлөлт шаарддаг объект.
Тэгэхээр ухаалаг төлөвлөлт гэдэг маань юу гэсэн юм бэ гэхээр хитэн хүн хэрэглэх юм, хин цэвэрлэх юм. Яг хэр зэрэг удаан энэ жорлон маань одоо ашиглагдах юм, тий? Яг үйл ашиглагдах юм уу, зун ашиглагдах юм уу гэдэг янз бүрийн одоо шалтгаанаасаа болоод төлөвлөлт хийгдчих хэвээр юм билэ. Тэгэхээр зэрэг аль ч одоо талаар шийдвэрээ гаргаагүй байжснаа гинт их хэмжээний бетон, их хэмжээний нөх ухаад ихээх мөнгө зарцуулаад ингээд суур бэлтгэсэн ийм зураг харагдчихлээ. Тийм учраас ер нь бол бидний анхны комент бол хүчин чадалтай нийцээгүй хэтэрхий хөрөнгө оруулалтыг битийгэрэ гэдэг зөвлөгөө өгдөг. Яг хүчин чадалтай нийцсэн бага хөрөнгө зарцуулах эвтэхэн смарт зөв хөрөнгө оруулалт хийгэрэ гэж ингэж зөвлөдөг л дөө. Тэгээ бидний нөгөө коментоос өмнө манай групт байгаа улсууд бол маш их одоо коммент аль хэдийн өгцөн зөвлөгөөгөө өгцөн байгаа. Жишээлбэл одоо энэ нара гэдэг хүн ингэсэн байгаа л да. Жорлонгоо өөрчлөгийгэд пэйж байгаа шүү дээ. Албан ёсны стандарт мэдээллүүдийг аваач ээ. Ийм их хөрөнгө хаяхаас өмнө судлаач ээ гэд. Тийм, дээр нь бас хүмүүс ер нь бол ингэж жорлонгийн нөхөгийг бэлдээ тавьсан бахад хамгийн түрүүнд хүмүүсийн анзаарч өгж байгаа коммент бол хөрсний бохирдлоос сэргийлэх гэвэл ёроолоо бетондох ёстой шүү дээ, тий. Хан маань энэ төрд айгүйх бетоны мөнгө зарцуулчаад ёроолоо бетондоогүй шүү дээ гэж хүмүүс их анзаарсан байлээ. Тэгэхээр зэрэг хүмүүс бол ер нь бол хөрсний бохирдлоос урьдсан сэргийлэх наацхийн мэдээллийг бол бие биендээ бол маш сайн өгч байгаа гэсэн ийм одоо дүр зураг харагдаж байна. За бас болормаа мөнгө сайхан гэдэг хүн яг энэ комментний доор бичсэн байгаа юм л да. Ямар ч мэдээлэл байхгүй. За тэгээд чат бичгээр хариу өгөхгүй үн хөлсний дэлгэрэнгүй мэдээлэл тавьж болдгоо мó мэдээлэл нээлттэй хүртээмжтэй тавих хэрэгтэй баймаар гэдэг ингээд шүүмжлэлтэй комент өгсөн байлээ. Тэгэхээр энэний доор бол бас иргэд маань өөрсдөө хариулаад миний шийдэл цагийн дээр зөндөө мэдээлэл байна гэдэг ингээд шеэрлээд явцсан байлээ. Тэгэхээр зэрэг жорлон өөрчилж байгаагаар ажиллах хийж байгаа оршоо маань вебсайттай байгаа миний шийдэл цагийн дээр одоо бүх ажиллагааны дистарааллуудыг зурагжуулж харуулсан яг хүмүүсийн авахыг хүсэж байгаа тэр мэдээллүүдийг тавиад байгаа. За мөн тэр авахыг хүсэж байгаа одоо энэ болормоо мөнх сайхны сүмжилсэн энэ хүртээмжтэй байлгаач гэдэг мэдээллийг илүү хүртээмжтэй болох зорилгоор бид нөгөөдөр бас видео бэлтгэсэн байгаа. Ер нь бол өвлийн шийдлийн талаар бид нэр дараа дараагийн нэвтрүүлэгтээ бас нэлээд дэлгэрэнгүй оруулахар бэлтэж байгаа. А гэхдээ одоо бол яг 100 цаг эхэлсэн. А зуны энэ цуслангийн айлуудын одоо хөрс усныхаа бохирыг янзлах асуудал бол нэлээд тулгамдсан байгаа учраас бид нар ногоон коммент нэвтрүүлгийнхаа ногоон экспертиг газар дээрээс нь яг энэ зуны саарл усны системийг хэрхэн хийдгийг дистараалan үзүүлээч гэж хүссэн байгаа. Ингээд цэрэнл хамыгаа газар дээрээс нь хийсэн сурвалжлагыг үтцгээе. За манай жорлонгоо өөрчлөлт төслөө санал болгодог шийдлүүдийн нэг бол саарл усны зуны шийдэл байгаа. Тэгэхээр саарл усны зуны шийдлийг хийхэд бол хамгийн гол нь бид нэр хөрснийхөө хөвгийг газрынхаа налуу маш сайн харах ёстой. Хэрвээ газрын налуугийн түвшин маань юм огцсон уналттай байх юм бол саарл ус маань шүүгдэхгүй. Тийм учраас бид нар аль болох бага налуу уналттай юм газрыг сонгож саарл усны зуны шийдлийгээ хийдэг байгаа. Энд ор хамгийн гол түүхийдүүдийн нэг бол энэ пошк байгаа. За бид нар энэ пошкийг сонгохдоо маш их анхаар сонгох хэрэгтэй. Хэрвээ энэ пошк маань ямар нэгэн одоо химийн нэгдэлтэй одоо бүтээгдэхүүний агуулж исэн бол болохгүй. За шинэ лак гэдэг юм уу тийм ээ. Энэ бол химийн нэгдэлтэй учраас болохгүй. Хэрвээ одоо урамлын тос гэдэг юм уу, будаг гэдэг юм уу, иймэрхүү зүйлийг агуулж исэн сав байх юм бол маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Усаар цэвэрлээд тэр ус маань ямар нэгэн хөөсгүй ус үед бол энэ пошкийг хэрэглэх боломжтой болно гэсэн үг. За одоо хэдүүлээ газраа ямар хэмжээтэй ухаа гэдгээ сайхан дэлгэрэнгүй ярилцъя. За нэгдүгээр болохоор зэрэг өргөнийг авч үзье. Өргөний хувьд болохоор зэрэг яг энэ ухчаа боошныхоо хэмжээгээр яг газрын өргөнөө сонгоно. Гүний хувьд болохоор зэрэг мөн адил энэ боошныхоо өндрөөр нь бид нар гүнээ сонгочин. За ухах уртын хэмжээ хэрхэн тодорхойлох вэ гэхээр тухайн өрхийн хідэн амбүлтэй байна тийм ээ. Тэрүүгээр нь бид нар тооцоолж гарах хэрэгтэй. За жишээ нь энэ өрх айл бол 5 амбүлтэй. Нэг хүн нь өдөрт 10 литр саарл ус үйлдвэрлэе гэж үзэх юм бол нийтдээ 50 литр. За бид нар энэ 50 литрийг болохоор зэрэг ерөөхдөө доотлол нь 3 хоног энэ угаацны байгууламжаараа шүүх ёстой гэж үзэх юм бол 3-аар үржүүлээд өөрийн ам бүлийн гишүүдээс гадна ер нь гаднаас зочдгийч төрх юм бол яах вэ гэсэн нөхцлөөр бас энэ угаацныхаа эзлэхүүний тооцоолох хэрэгтэй. Ингэж үзээд ерөөхдөө яг энэ 150 литрийн багтаамжтай ерөөхдөө 2 дахин үржүүлээ 300 литрийн багтаамжтайгаар гэж ингэж авч үзэж байгууламжаа байгуулах хэрэгтэй.
Манай жорлонгой өөрчлөлийн төслөө санал болгодог бас нэг бүтээгдэхүүн бол хатаасан нарс модыг реклж хийсэн энэ жорлонгийн бүхээг байгаа. Бүхээг болохоор зэрэг аль болох энэ газрынхаа хамгийн дээд талд нь буюу яг одоо тэр тунгаагуур буюу боошхнтойгоо маш ойролцоогоор байрлуулах хэрэгтэй. Тэгжээч энэ нөгөө жорлонгоос гарч байгаа шээсний хоолой болон саарл усны хоолой маань энэ тунгаагуур руугаа ойр занд ингэж орох хэрэгтэй гэсэн үг. За ингээ бэлдсэн газрынхаа хамгийн доод талд нь болохоор бид нэр дэвсэж ингэж бэлдэж өгөн. За бид нар яагаад эс дэвсэж байгаа нөхөр зэрэг энэ нүхний яролд байгаа одоо байгалийн чулуу маань эсний дээр дэвсэх гэлхэр уутыг цоолохгүй байх тэр эрслээс хамгаалж бид нар энэ эсийн эсэн давхрыг үүсгэж байна гэсэн үг. За гэлгур уутан давхаргын дараа болохоор зэрэг хайрган давхаргаа бид нэр үүсгэж өгөн. Эхлээд ийм нарийн ширхтэй хайргыг 20-30 см одоо гүнтэйгээр ингэж үйлж дэвсэж өгөн. Үүний дээр болохоор зэрэг дахиад 20-30 см зузаантайгаар бүдүүн ширхтэй хайргыг дэвсэж өгж энэ хайрга шүүлтүрийн хэсгээ хийж өгдөг байгаа. За тэгэхээр тунгаа өрийн савруугаа бид нар оролтын хоолой хийж өгнө. Оролтын хоолой яаж хийх вэ гэхээр зэрэг нөгөө шээсний хоолой болон саарл усны угаацны хоолойгоо энэ оролтын хоолой болгож ийшээгээ цоолж өгнө. За ингээд оролтын хоолооноос доошо нэг 10-15 см орчим доор тунгааурын савнаас гаралтын хоолойгоо ингэж гаргаж өгөөрөөр бид нар тооцоолж хийх хэрэгтэй байгаа. За бид нар тунгааур саваа ингээ байрлуулсан байна. Тунгааурын амсрыг болохоор зэрэг ерөөхдөө онгойлох боломжтойгоор бид нар хийх хэрэгтэй байгаа. За яагаад бид нар энэ онгойлох боломжтой хийж ийн гэхээр зэрэг нэгдүгээр энд өвсөн одоо лагийг бид нар цэвэрлэх боломжтой байх хэрэгтэй. А хоёрдугаар гэх юм бол дээрээс нь тамир байдаг юм уу тийм ээ био бэлтгэлийг бид нар хийж цэвэрлэх зорилтоор амыг нь онгойлох боломжтойгоор хийх хэрэгтэй. Одоо энд нөгөө гаралтын хоолой угсралтын ажил хийгдэж байна. Ерөөхдөө 1-1.5 см-ийн налуутаагаар ингэж хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо энэ тунгааур сав дотор одоо хуримтлагдсан саарл ус маань маш бага хурдтайгаар энэ хоолой дотор явж энэ хайрган давхар руугаа нэвчих ийм одоо зоригтой байгаа. За ингээд тунгаагуураасаа бид нар нөгөө гар хоолойгоо гаргасан байгаа. Гар хоолойгоо болохоор зэрэг ойрхон зайтайгаар ингээд маш олон цоолоод бид нар бэлтгэсэн байгаа. За ингээд бэлтгэсэн хоолойгоо болохоор эргүүлээд доош нь харуулна. Яагаад энэ гар хоолоо бид нар цоолж байгаа нэхэр зэрэг саарл ус маань энэ гар хоолоогоор ингэж гадагшлаад хайрган давхаргаараа бид нар ингэж цэвэрших хэрэгтэй гэсэн ийм технологийн дагуу хийх хэрэгтэй байгаа. За ингээд үүний дараа болохоор хамгийн анх бид нар нөгөө хуулж явсан ургамлтай буюу нөгөө бор хөрсөө бид нар дээр нь дэвсэж өгнө. Энэ бор хөрс дэвсэхний ач холбогдол юу вэ гэхээр зэрэг яг энэ нөгөө ашигтай бактери одоо бичил биет маань энэ ургамлаараа дамжиж доошоо нөгөө хайрган давхаргаа шингэх хэрэгтэй байгаа. Өшөө басны давуу тал гэх юм бол нөгөө саарл ус маань давхарын ургамлын давхаргаараа одоо шүүгдээд өшөө илүү одоо шүүгж доошоо хайрган давхаргаа нэвчдэг ийм технологийн шийдэл байгаа. За бидний нэвтрүүлгийг дэмжин ажиллаж хамтран одоо энэ ногоон үсэд хүчээ нэгтгэж байгаа компаниудынхаа танилцуулгыг үзээд хэсэг хормын дараа эргэж уулзцгаая. Look how they shine, looking at them. Though you're not allowed to feed them, their lifestyle's got them by the mouth. Line and sinker, dragging them down, down. Show your face, you're the party girl. Show your face, you're the party girl. Oh, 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 oh. Гэрийг тань гэрэлтүүлэх дата хязгааргүй интернет. Kiwico. Нэвтрүүлгийн маань анхаарал үндэсж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За та бүхэндээ сая зуны цуслангийн саарл ус шүүх системийн талаар Цэрэнлам маань нэлээд дэлгэрэнгүй тайлбарлаж өглөө. Тэгээд энэ айл маань бас жорлонгоо өөрчлөлийн төслийн партнер миний шийдэл хуршааны одоо нийлүүлж байгаа Biolan Simplet гэдэг жорлонг мөн одоо суулгасан байгаа. За тэгээд энэ жорлонг одоо суулгасан маш олон айлууд манай жорлонгоо өөрчлөлийгээд групптэр одоо өөрсдийн туршлагаа хуваалцдаг. За зөвхөн 300 айл
Орцоо 300 айл жарлан өөрчлөсөн байна. Тийм. За тэгээ тэрний нэг Батбаяр Бямд орж лагерийн жарлангаа ингэж шийдлээ гэд та бүхэн одоо дэлгэцэн дээр бичиж байгаа үгийг харж байгаа бах. Ямар ч үсэн энэ бол эхэндээ орд сууж чадахгүй байсан. Тойроод гүгээд байсан. Тэгээ аргагүй суугаад үтсэн чи их зүгээр юм байна. Үнэр танарч гэж алга гэд их хөөрхөн комент өгсөн байна л да. Тэгэхээр зэрэг хүмүүс бол эрэгтэй хүмүүс ялангуяа. Тийм. Ерөөсө сууж бидсах тэр туршлахгүй байдаг. Тэгээ нэг тойроод гүгээд байсан гэж байна шүү дээ. Тэгээ өөрөөр эрэгтэй хүмүүс бол сууж бие засах ийм одоо технологийн зориулалттай жарлан байгаа. Батбаяр Бямдарж маань болохоор одоо энэ зурагнаас нь харахад шилдэр тавиаг байна. Тэгэхээр эднийх бол ямар ч байсан бүгдээрээ ирчүүд нь одоо сууж бийсэн гэдэг энэ шийдэлд бүгдээрээ хүрсэн учраас тийм одоо шилтүргүүгээр хийсэн байна. Зөв яг хоёр нь бол жорлонгийн өөрчлөлт бол карманда тохирсон өөрсдийнхөө соёлыг өөрчлөх замаар бага өртгөөр тийм өөрчлөлтийг хийх ийм зорилготой. За тэгэхээр мэдээж одоо шийдлүүд бол хамгийн өмтэйгээс эхлээд хамгийн хямд хүртэл ингээд зөндөө байгаа. Жишээлбэл шилтүргүү шийдэл гаргана гэхэд л өчнөө мөнгө хэмнэгдэн тийм ээ 150 гаруй мянган төгрөг хэмнэжсэн. Жишээлбэл Батбаярих гэдэг айл гэр бүлээрээ сууж бидснаа гэдэг соёлын шийдвэр гаргаснараа шууд мөнгө хэмжиж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар ч гэсэндээ дид бүтцгүүгээр жорлонгоо шийднэ гэдэг шийдэл гаргаснараа бид 15 сая төгрөг хэмнэдэг. Зарим айлд бол 40 сая төгрөг хэмнэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг хэмнэлт гэдэг бол тийм муу чанартай юм авахтаа биш. Сайн чанартай гэхдээ соёлын өөрчлөлт болох зүйлийг авах юм бол хэмэлт болж байгаа. Тэгэхээр Батбаярийн зорилон дээр хоёулаа жоохон нэмж ярилцъя л да. Тэхүү. Эднийх бол үрцсийн шууд ус татчихсан юм шиг дээрэс нь үрцний бачкетаа. Үрцний бачкетаа гэж орлонгийн сонгож авсан байна. Энэ бол арай үнэтэй шийдэл нь. Өөрөлдөл 900 сая төгрөгийн шийдэл. Гэхдээ эднийх зээлээр авсан байна л да. 20-20 гэдэг шийд нөхцөлтэйгээр авсан байна. Бага урьдчилгаа төлсөн учраас амбарынхаа мөнгийг бас 900 удаа багтаагаад шинжилтэндээ оролцсон байна шүү дээ тийм. За тэгээд Батбаярын бас нэг комментиг бас хэлье гэж бодож байна л да. Маш олон хүмүүс тэр нь яадгийн энэ яадгийн ингээд тогтчлтын деталлууд ихтэй учраас хүмүүсийг сонирхож асууж байгаа хгүй. Тэгсэн чинь яг хэрэглэхэд их гоё, үнэргүй, тэгээд аюу тав тухтай учраас хүн өөрөө ирэхгүй жорлонгоо гоё болгомоор санагдаад ингээд юм нэмж аваад гоё болгоод идэв бэлээ гэж хэлсэн байгаа хгүй. Яг гэрээ тогтчлж байгаа шинхэн гэр бүлүүдийн нэг маш сайн мэдж байгаа. Яг түүнтэй адилхан жорлондоо ингэж гоё бүр сэтгэлтэйгээр хөрөнгө оруулсан байна. Тэгээ энэ ташрам дэлхийд ер нь хашааны айлууд нөхөн жорлондоо ерөөс хөрөнгө оруулдгаа. Тийм үстэй тий. Бид нар бол тэнд нойлын цаасны боддөг тий. Гоё юм тавирч аваад тавьчих чаддгүй шүү дээ тий. Яа тэр угасаал тэр банзам шалтаа угасаал муухай жорлон байж байгаа. Тэрэнд юуч нэмж хинч авдгүй шүү дээ. Хинч хөрөнгө оруулдгаа. Тий. Гэтэл гоё болоод ирэнгүүт хүн бүр улам гоё болох гэдэг тийм үзэнтэй юм авч тавьсан байгаа хөөе. Хогнээс авч тавьсан байна, шүүр авч тавьсан байна, тасгуур авч тавьсан байна. Нойлын цасны чид нарны гэрлээр ажилтдаг чийдэг авч тавьсан байна. Тэр зэрэг ер нь бол нэг зүйл гоё байхад бус зүйлүүд ингээд дагаж өөрчлөгдөж байгаа тийм маш их өөрчлөлт. Тийм учраас бид нар энэ соёлын өөрчлөлтийг энэ соёон гэгэрлийн энэ давлгаараа хүмүүсийг урайлаад байгаагийн гол учир нь энэ. Хүн нэг л өөрчлөлт хийсний дараа дараагийн өөрчлөлтүүд аяндаа араас нь ингэж түлхэж өгч идэг сайн зүйл рүү тийм ээ сайн өөрчлөлт рүү. Тийм учраас бид нар одоо соёл хандлагаа өөрчлөхөд энэ бүх соёон гэгэрлийн кампантай ажлыг зориулж байгаа. Энэ нэвтрүүлгийн гол зорилго ч гэсэн тийм байгаа шүү. За ингээд нэвтрүүлгийн маань анхааран үтсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай. Баяртай.